Ямар эрэгтэй хүнийг эр хүн шиг эр хүн гэх вэ? Том биетэй, булчинлаг, сахалтай ирээгүй. Эсэл буур суурьтай, дотоод амьртай, бүхний төвчдөг ирээгүй. Эр хүн юм байж алдсан энтергээд байдаг. Гэхдээ ер нь эр хүн гэж хэн бөгөөд ямар ах хэвтэй юм бэ? Ер нь хараад байхад сүүлийн жилүүдэд эр хүн шиг эр хүн гэж тодорхойлогддог ирчүүд нэгүй бодол цөөн болсон юм. Сайхны хүртэл гэр бүл дэх эр хүний үүрэг болон эмэгтэй хүний үүрэг гэдэг тодорхой ялгаатай байсан. Гэхдээ ойрын жилүүдэд гендерийн асуудлууд ихэд яригдах болж нийгмийн болон эдийн засгийн хувьд ирэм гэдэг 50-50 тэнцүү уралцаатай болоод байгаа. Энэ буруу гэж байгаа юм бол биш. Хамгийн гол нь sexuality буюу бибидээ татагдахын соронз нь сулрч байгаа юм. Хүн гэдэг байгалийн амьтны хувьд бибинийхээ хүсний ялгаатай байдлаар татагдаж ингэснээр хамгийн гол нь харилцаа урт удаан үргэлжлэх боломжтой болдог. Энэ удаагийн ярианы гол зорилго бол эр хүн гэдэг тодорхойлтыг дахин сэргээж өөрийгөө эсвэл өөрийн гэр бүлийн харилцаагаа зөв чиг шугуунд байрх сэтэл болоосой гэж хүсэж бэлтгэлээ. Гол барьж авсан ном бол Дэвид Эйда зохиогч 1997 онд бичсэн The Way of the Superior Man буюу Альфа 2 болох замнал. Эрэгтэй хүн гэр бүлд ямар оролцоотой байх ёстойг, эрэгтэй хүн амьдралдаа юу ч чухалчлах ёстойг, эрсүү зан чанар гэж юу болохыг, эмгтээлэг зан чанар гэж юу болохыг, энэ хоёр бие биетэйгээ хэрхэн таталцаж ямар харилцаатай байх ёстой гэд эр хүний ухамсарлах ёстой маш олон сэдвийг хамруулсан бөгөөд эр хүн таныг заавал туслах үзээсэй гэж хүсэж байна. Эмэгтэйчүүдийн хувьд ч тэр өөрийн эрийг ойлгох, өөрийн эрийг хурцлах гэд заавал мэдэх ёстой зүйлсүүдийг ярих болохоор өөрийн харилцаанд хэрэгжүүлээсэй гэж хэлмээр байна. Сэт нь өөрөө нилээд хүчтэй учраас та санал нийлэх, эсвэл үл нийлж магадгүй. Тийм болохоор өөрийн сэтгэлдээ бас контрол үлдээгээрэй. За гол сэдвээр орохоос өмнө энэ удаагийн дугаарыг M-Book-ийн тусламжтайгаар та бүхэнд хүргэж байна. M-Book маань аудио номтой, номын хураангуйтай, төгжрэл дунд, эсвэл алангаа, эсвэл тасал хөдлөв ингээ, эсвэл ажил хийнгээ ашиглахад хамгийн нөхөрсөд апдейт та бүхэн идэх байх. Тэгвэл M-Book маань шинээр subscribe шүүлчлэгийг нэвтрүүлсэн байгаа. Энэ үйлчлээс хаан дотроо 250 ба түүнээс дээш хураангуй, 100 ба түүнээс дээш бүтэн номнуудыг хүссэн цагтаа, хүссэн газраасаа хязгааргүй уншиж сонсох боломжтой юм байна. Дээрээс нь сар бүр нэмэгдэх 1 кредитээр хүн бүрийн заавал уншиж өөрийгөө хөгжүүлэхэд туслах олон олон номнуудаас тус кредитээ ашиглан сонсорой. Үнэн хүн бүрт боломжийн бүгд дэлгүүрт зарагддаг дундаж нэг номын үнээс хамаагүй хямд. Бас дэлхийн айлч орнд ажиллаж амьдарч байгаа монголчуудаа төлбөр төлөөд ашиглах бүх шийдлүүдийг бүр холбосон маш таатай. Та бүхэн ийм бүхтэй зүг өөрийгөө хөгжүүлээрэй. Дэлхийн хаанаас ийм бүхтэй хамт. Ингээд үргэлжлүүлээ. Маскулин буюу эрсүүд зан чанар. Феминин буюу эмгтээлэг зан чанар. Бис маш ерхий хоёр зан чанар байдаг. Энэ эрэгтэй хүн болон 100% эрсүүд. Эсвэл эмгтээ хүн болон 100% эмгтээлэг гэсэн үг бол биш. Айл ал хүснэ хоёр зан чанар хосолсон байдаг бөгөөд бүгд хоорондоо харилцаа адилгүй. Бидний мэдгээр эмгтээлэг эрэгтэй байдаг бол эрсүүд эмгтээч байдаг. Гэхдээ яриагаа илүү энгийн бөгөөд ойлгомжтой болох үүднээс миний дуртах эрэгтэй бол эрсүүд зан чанар давмгайлсан эрэгтэй бөгөөд харин эмгтээ бол эмгтээлэг зан чанар давмгайлсан эмгтээгээ тойлхорой. За ирэмийн ялгаа тодорхойлсон маш сонирхолтой тодорхойлолт энэ ном дээр бичигдсэн байдаг. Тэр нь юу вэ гэхээр эрэгтэй хүн аливаа юмсыг энгийн болгож хослох дуртай бол эмгтээ хүн аливаа юмсыг дүүрэх дуртай гэж. Дийлэх ганцаараа амьдрдаг эрчүүдийн хөрөгдсөн нэвэл юу л энэ зайл байгаа. Магадгүй 2 өндө 4 тийв. Тэгэл хоосон зай. А хэрэ эмгтээ хүний гэрц очвол тэнд ямар ч хоосон орон зай гэж байхгүй. Дөрвөн хаан дээр заавал ямар нэгэн зүйлс үлгөөстэй. Хувцсны шүүгээ дүүрэн хувцснууд. Булан тоход заавал ямар нэгэн тавилга байна. Ширэн дээр дүүрийн тогтол байх нь бас ойлгомжтой. Олон жил амьдарсан ихнэр нөхрүүдийг харуул ихнэр нь гэртээ юм авч, нөхөр нь гэрээс юм гаргадаг. Эрэгтэй хүн гэдэг ямар ч зүйл айсан энгийн болгож, хоослож, цэг тавих хүсэлтэй байдаг. Түүн дээр эмэгтэй хүн очиод юм ярьлаа гэж бодъё л доо. Ойрд нэг иймэрхүү байна, ойрд ингэдэй байна, тэгэхэд энэ намайг гисэн, тэр намайг ингэсэн, надад хэцүү байна, ажил хэцүү байна, дарга ядаргаатай байна, токсик байна, ядарч байна, бла бла. Нийтлэг эрэгтэй хүн ганц л үхэлнэ. Өө төгөлгээд ажилласаа гарчихгүй дүү. Цэг. Тэ. Эсвэл юу очи надад цаг гарахгүй байна, ажилла нийтэй байдаа би ойроор хуулцмаар байна, чадвчээр энэ чинь тоохгүй байна, чи юу надад хайртай юм уу? Нийтлэг эрэгтэй хүн ганц л үхэлнэ. Уучлаарай. Таснаа. Цэг. Тэ. End of conversation. Харилцаарай үгээр дуус. Энэ бол шийдэл бөгөөд дүнэлт байгаа байхгүй юу? Ингэж харилцаарай ингийн болгодог. Гэтэ эмгтэй хүн бол дүнэлт хүсдэггүй. Эмгтэй хүн энэ харилцаа ярнаас юу хүсэж байгаа юм бэ гэвэл өөрийн сэтгэлээ бүрэн дүрэн байлгахыг л хүсдэг. Тэр харилцаа ярнаас шийдлээ биш. Харилцаа яраа өөрийг нь хүсдэг. Хоёр биений оршихуйг сэтгэл хөдлөлөөр дүүрхийг хүсдэг. Түл яах юм биш.
ямар байгаа юм гэдэг нь чухал гэсэн үг. Иймээс эмэгтэй хүн танаас сэтгэл хөдлөлийг хүсдэг. Эмэгтэй хүн таны тэр сэтгэл хөдлөлтөд амьд оршуу хэрэгтэй. Тэгжвэл эмэгтэй хүн өөрийгөө дүүргдэг. Адагтаа тэдний хувьд таны хоосон төлөөс илүү уур усарын төлөв хамаагүй дээр. Тийм ч учраас эмэгтэй хүн хамгийн токсик хүнийг сонгох нь илүү байдаг бөгөөд тэднээсээ салж чаддаггүй. Учир нь гэвэл тэнд муучласаа хамаагүй сэтгэл хөдлөл байгаа болохоор. Эсрэгээр эрэгтэй хүн энгийн байдлыг илүүдөөсдөг учраас токсик эмэгтэйтэй уулзвал ядраад дорхно бойдөг. Токсик найз залуугаас салж чаддаггүй эмэгтэй хүний зөндөө сонсч байсан бол тийм эрэгтэй хүнийг сонсож байгаагүй нь ийм шалтгаантай гэсэн үг. Гэхдээ эмэгтэй хүн танаас сэтгэл хөдлөл хүсдэг нь буруу гэж байгаа юм бол биш. Энэ харин ч зөв. Угаасаа эмэгтэй хүн гэдэг эрэгтэй хүнээс ямар сэтгэл хөдлөлийг хийсэн яаж гаргаж ирэх тухай бүхнийг мэддэг. Үүний ачаар л эрэгтэй хүн эмэгтэй хүнтэй байснаар хамгийн чухал нь бүрэн бүтэн болж чаддаг. Яг л хар цагаан зураг солон өнгөтэй болж байгаа мэт. Учир нь эрсүүд эрэгтэй хүн ганцаараа байхдаа бүх зүйлийг энгийн болгоод, хоосон болгоод, дүгнэж шийдсээр хагаад сэтгэл хөдлөл нь ингээд шугамшиг болчихдог. Хаяа найзтайгаа зугаацж сэнгэлдэж хөөрөлт нь хаяа кино үзэж уйлнав гэхээс биш, үний эрэгтэй татсан шугамшиг л сэтгэл хөдлөлгүй амьдрах нь олонтаа. Харин эмгтээлэг шинж чанар давмгайлсан эрэгтэй хүн гэдэг шалтгаангүй хэрүүлөддөг. Зүгээр айж байгаа л мар цур цур хийгээтэй. Амар амгалан тайван байдалд сэтгэл санаа нь ханахгүй байгаа учраас сэтгэл хөдлөл хайж хамгийн амархан хэрүүл хийдэг замыг сонгодог. Тимийн улмаас уур уцаар атаачтай хэрүүл уруулаар сэтгэлээ зөвөрөх оролдог гэдэг өөрийн хомсоргүйгээр. Харин эрсүүд ир гэдэг бол сайнч талаараа тэр, мууч талаараа тэр хэр баргийн зүйлийг тоодгүй. Учир нь тэд амар амгалан байдлыг илүү төсдөг. Би дутхгүй гэдгийг мэддэг. Энэ тийм толж байгаа сенсац, ими тийм зүйлийг хүн амьтны ховч үеиг өөрт хамааралгүй л бол сонирхгүй гэсэн үг. Угаасаа өөрт нь уурт ажил нь хамаагүй чухал юм чинь. Гэхдээ нөгөө талдаа сэтгэл хоосон бөгөөд инженеэр хэлбэл уйтгартай болчдөг. Дөнгөж өмнөх 5 дахь өдөр шүүд. Маа нэг найз надаас за амьдрал ямар байна да? Дэлгэрүүлээд гоё ярилцдаг гэж асуугаад би бүр хариулж чадахгүй байсан юм чинь. Сайн ч гэмээргүй, муу ч гэмээргүй. Ажилч явдгаараа явж л байдаг, онцгийн бүтлгүй зөвлөж байхгүй. Одоо юу гэж хэлэх ёстой үнэхээр мэдэхгүй болж байгаа юм. Тийм болохоор эрэгтэй хүний амьдрал бол мэдээж хэрэг, эмэгтэй хүн хэрэгтэй. Эмэгтэй хүн байж байж бидний сэтгэл хөдлөл, мэдрэмж, зам байдал гэдэг зүйлс үүсэж бид бүрэн бүтэн болдог. Монг буюу амсгтэй зөвхөн өөр дээрээ төвлөрөх нь амьдралын энэ таашаалыг авахгүй төрөгдөг гэдгийг энэ номоос ойлгож болохоор байгаа юм. Заавал үерхэж ихнэрээ болох зорилготойгоор эмэгтэй хүнтэй уулзсаал бүндэ байхгүй. Сонирхол татагдал уулзж үзээд өөрийн нэршүүд энергитэй амьдралдаа эмэгтэйлийн энергийг оруулах нь чухал байгаа юм. Энэ ном дээр өвцөн шамаагүй нээлттэй сэтгэлтэй бай гэж бичигдсэн байдаг. Гэхдээ мэдээж амьдралдаа эмэгтэй хүнийг оруулна гэдэг нь дагаад тэр хүний маш олон асуудлыг оруулдаг учраас амаргүй. Таны амар амгалан тайван байдал бол мэдээж алдагдана. Олон ч Холливуудын кинон дээр гол дүрийн ганц бэйс алан маань нэг эмэгтэй дурлаад л үхэж дуусна гэдэг. Гэхдээ бүх эмэгтэй хүнийг бол хилээгүй шүү. Мэдээж энийг үзэж байгаа та эрэгтэй хүнд ямар ч асуудал авч ирдэггүй тийм эмэгтэй хүн байж болно. Бид нийтлэг эмэгтэйчүүдийг л хэлж байгаа шүү. Тийм болохоор дараа нь комментээр аа би тийм биш би нөхөртэйг ингэдэг гэдэг гээд гомдлоо заяа. За гол зүйл бол бид нар эмэгтэйчүүдийг ойлгох хэрэгтэй. Ойлгохын тулд яг өнөөдрөөс хэрэгжүүлж болох шилдэг шидтэй үе тань зааж үгэй. Энэ бол яаж вэ? Ямар байна? Эсвэл өнөөдөр ямар өдөр байв? Энэ бол энэ ном дээр гайхалтай ирэх үний нэгдүгээр үе гэж бичигдсэн байдаг. Энэ үе партнертай хийлдэг хэсгээ өөрөөс нэг асууад үзээрэй. Учир нь феминин буюу эмэгтэйлэг эмэгтэй хүн гэдэг бол минут секунд тутамд л байгаа өөрчлөгддөг. Түүний сэтгэл хөдлөл, мэдрэмж, мууд. Цагийн өмнө л гоё байна гэж байснаа одоо муухай болсон ч байж болно. Энэ дээр худлаа ярьж байгаа хэсэг бол биш. Харин эмэгтэй хүн өөрийгөө сайн илэрхийлж чаддагтай байгаа юм. Өөрийгөө сайн илэрхийлнэ гэдэг бол эмэгтэйлэг зан чанарын төлөөлөл гэж хэлж болох байх. Эрэгтэй хүнд ч гэсэн энэ зан чанар маш хэрэгтэй. Тийм болохоор асуух хэрэгтэй. Яаж байна? Ямар байна? Өнөөдөр ямар байв те? Эрэгтэй хүн энэ асуултад маш тууш хариулдаг. Өглөө жиндээ яваад, ажилдаа яваад, хүнд очиж юм өгчөөд ээжигээ нийтэж хүрээд ирлээ. Зэг. Эмэгтэй хүн бол өнөөдөр жимд явсан чинь сого байсан гэсэн чинь согогийн нөхөр нэ шүү дээ. Болдогийн сайн нэс юм бэлээ шүү дээ. Болоо гэсэн манай ажил дээр ирсэн шинэ нөхөн тийм зөв барьдаг юм бэлээ бла бла бла.
Энэ харилцан яриа өөрөө эмэгтэй хүний сэтгэл санааг дээшлүүлдэг. Тэг гол нь эмэгтэй хүний мэдрэмж гэдэг бол маш олон зүйлсээр шалтгаалдаг. Үүнд ихэвчлэн ганцхан шалтгаан гэж байхгүй. Тухайн өдрийн цагаагаар өглөө үдсэн фейсбүүкийн хар бараа эсвэл гигэлийн мэдээ, өчтөр шөнө үдсэн кино, кофе шот батсан ховч, утлынхан өнгө нь өмссөн байгаа хувцастай цогцсон байгаа хэсэг энтергээд хар шуурга үүсгэд маш олон зүйлс нөлөөлдөг дөө. Хаа байсан хойд олон өмнөсөн далайн цагуур Улаанбаатарын шуурга нөлөөлдөг шиг энгийн зүйл л байдаггүй. Тиймээс болоогүй байгаа үедээ үүнээс шийдэл хайх нь өөрөө ихэвчлэн утгагүй хэрэг болдог. Оронд нь асууж сонсох нь түүнийг тайвшруулахад хамгийн гол нь дүүрэхэд тус олно. Гэхдээ харилцаа бүр өөр өөрснө гэсэн төвшөнтэй байдаг. Олон жил хамт байгаад бие биенээ сайн ойлгосон хосуудтай байдаг гэвэл таныг ихнэртэн танаас илүү сайн ойлгож та ихнэрээ түүнээс сайн ойлгох болдог. Энэ бол гайхалтай эр хүний дараач үе шат. Харилцаа гэдэг бол ганцаар байхдаа өөрийн тухай олж мэдчихгүй маш олон зүйлийн талаар партнераараа дамжуулж олж мэддэг ийм гайхалтай зүйл. Тийм болохоор л хоёр бие нэг юм бий болоход бүрэн бүтэн болдог юм. За тэгэхээр ихэнд хэлсэн шиг эмэгтэй л эмэгтэй хүн гэдэг эрсүүд эрэхтэй татагддаг. Тэгвэл эрэхтэй хүнийг эрсүүд болгодог хамгийн том хүчин зүйл юу вэ? Энэ бол эрэхтэй хүний оюун бодол. Зарим хүмүүс би хаа гэж бодогдсон байж магадгүй ч гэхдээ би хаач тэр оюун бодол өдөртөгддөг. Хүчрхэг оюун бодол байж, эр хүн хоолны дилмээ барьж, шунал хүснээ дарж, дасгал хөдөлгөөндөө залхуурал үе явж, булчинлаг бий бүтээдэг. Хамгийн гол нь эмэгтэй хүн эрэгтэй хүний оюун бодлоор урлаж буй тэр аюулгүй орон зайд нь татагддаг. Амтны ертөнцид эмэгчүүд овгийн хамгийн хүчтэй альфа эрэгч амтныг сонгодог шүү дээ. Хүний өвдсөн ялгаагүй. Гэхдээ мэдээж тэр нь сайн зодолдог хэсэг бол биш. Сэтгэл санааны хувьд, нийгмийн хувьд, эдийн засгийн хувьд, ирээдүйд хүүхдүүдийнх нь аа болох хүний хувьд. Яана хараа ийм зүйл болчихлоо одоо яах вэ гэхэд таа сандраад учраа мэдхгүй эрэгтэй хүнийг эмэгтэй хүү сонгохгүй л автай. Асуудлыг нь шийдэж өгөөд ард нь бат зогсох хүнийг л сонгоно. Энэ бүгдийг бүрдүүлэх зүйл бол эр хүний оюун бодол. Оюун бодол гэдэг зүйл мэдлэг, туршлага, амжилт, бүтлгүүдлэр л зузаан болдог. Тийм ч учраас эмэгтэйчүүд ихэвчлэн өөрөөс ах хүмүүс татагддаг. 20-той, 25-той, 30-той, 35-той эрчүүдийн хооронд мэдээж хүн хүнээсээ шалтгаалж гисэн дундарчлаад үзэхэд оюун бодлын асар том зөрүү байдаг. Эр хүний үнэлэнч гэдэг бол түүний оюун бодлыг л заана. Тэгэхээр энэ оюун бодлыг яаж хөгжүүлэх вэ? Одоо хамгийн чухал хэсэг нь. Тэр хариулт нь бол зорилго. Эр хүний оюун бодол түүний амьдралын зорилго хамгийн чухал байдаг. Амьдралын зорилго. Юу хийх гэж төрсөн юм? Хэн болмоор байгаа юм? Юуны төлөө өдрөр болгон амьдарч байгаа юм? Өдөр болгон хийц үрдэг залхуу эрэгтэй хүнд эмэгтэй хүн татагдах уу? 3-р, 4-р, 5-р хаасан гэж өдөр болгон баар орд эрэгтэй хүнд эмэгтэй хүн татагдах уу? Ажлаа дургуй гэж ярьдэг мөртлөө ажил амьдралаа өөрчлөх ямар ч хичээл зүтгэл гардаг эрэгтэй хүнд эмэгтэй хүн татагдах уу? Тим эрэгтэй хүнийг эр хүн шиг эр хүн гэж хэлж чадах уу? Тим эрэгтэй хүнийг дагаж явахыг хүсэх үү? Боловсрч гүйтсэн гоё эмэгтэйчүүдийн хувьд бол үгүй л бах. Эр хүнийг түүний зорилго бүтээдэг. Эр хүний амьдралын хэм маяг түүний зорилготой нягт уялдаад байдаг. Шийдвэр гаргалт болгоно түүний зорилготой нийцдэг. Гэтэ харамсалтай нь дийлэнх хүмүүс зорилохгүй амьдардаг. 10 хүн тутам 9 зорилохгүй гэж хэлсэн ч болно. Тэгэхээр залуу минь зорилгоо ол. Тэгээ зорилготой амьдар. Хэрвээ зорилохгүй амьдарч байгаа бол таны хамгийн том зорилго бол зорилгоо олох гэсэн зорилго байх хэвээр. Үгүй ээ, миний сонирхлыг татдаг зүйл гэж байхгүй, би айгүй ингийн би авьяасгүй, би бусаас ялхаагүй, би ядуу байлах, би бусаас дутмааргүй л амьдрмаар, би мөрөөдлгүй, би зүгээр л хөвтмээр, би залхуу бла бла бла. Хэрэв тийм шалтгаанууд толгоонд ч бодогдож байгаа бол энэ бичлэг үүсгээ бойл. Утсаа унтраа. Өөрийгөө тусгаарл. Тэгээ бод. 3 хоног бодоход зорилго ч гарч ирж л таарна. Ингээс хэлж байгаа дуучлаарэ. Гэтэ зорилгоо олох чичил зэтгэл гаргадгүй ирчүүд дүүрэн байгаа. Зүгээр л энтэнд ингээл өөрийн цаг зав дүүргээл хүмүүс татархаал, нэг жилийн мурдаа тавьчихаал, өөрсөө хийдэ ангалтсан зуурдын найзтай ховж базаад, аав ээжийг харж амдриал, жижиг юм хийхгүй би зүгээр том юм хийнэ гэж хийсгүрэл. Өөрийг өөрчлөх хэвээр энэ байдлаар байж болохгүй гэдэг мэдэн мөртлөө димийн утас малтаад, хийсэн бүтээсэн юмч байхгүй байж дор дор амдриалаа босгох гэд хар буур ажил хийж байгаа залхуусыг дорд үзэл, хаана хэрүүл урвал байн тэр болон тохшоод үрэл. Одоо болол доо. Ир хүн болол доо. Хаан дупамин байна гэд тэр дупаминий араас явсаар хагаад
Тэр юунд хүрэх юм бэ? Уртаа зориг тавиад багаас нээж бүтээлтэй. Ганцхан энэ шүү дээ. Тэгэл бүх юм шүү дээ. Ямар ч харамсал харуулсалгүй амьдрий л да. Тэмцлэр сайн бод. Битээ сатар. Бодоод бодоод олсон зоригтой хүрэхийн тулд өдөр болгоом. Нэг цаг сууж эсвэл хөдлөх хэрэгтэй. Магадгүй яг одоо танд өөрийн амьдрал чинь зорилгоос ч илүү яаралтай шийдэх асуудал байж болно. Тийм бол нэг цаг биш юм аа гэхэд ядаж 10 минут зарцуулах хичээгээрээ. Зорилго ирэх хүнийг бүтээдэг гэдгийг бити мартаарай. Тэгээд уг номын 2 дугаар бүлэгтэр ингэж бичигдсэн байдаг. Амьдрал төгс нөхцөл бүртгийг хүлээхэ бойл гэж. Хэрвээ А бол Б хийн биш байхгүй юу? Ямар ч байсан Б хийн байх ёстой. Бид нар нөхцөлгүйгээр амьдрах ёстой. Таны хамгийн том дайсан бол та өөрөөгээд нэг алдартай байдаг шүү дээ. Энэ ямар утгатай юм бэ гэхлээр өөр хинч биш. Хүн өөрөө өөртөө зөвсөн шидийн хориг, загалт, нөхцөл, болцол тавьчихдаг байхгүй юу? Толон дотор аль үж амны уншлага болсон баян болохоор гэдэг үг. Баян болохоор дэлхийр айлна гэж олон хүмүүс боддог. Гэтэж 10 улсаар гэр бүлэрээ аялсан төвшөөс аягийн тосыг та бүхэн санаж байгаа. Подкастаар оруулжсан. Тэр хүмүүс өөрсдөө ямар ч нөхцөл байвалгүй аялахын тулд Австрал явж ажиллаж мөнгө цуглуулад бүтээсэн байгаа байхгүй юу? Ажил жигтэрхээр ийм юм сурна, тийм юм сурна гэж бас хүмүүс хэлдэг. Гэхдээ ажил гэдэг зүйл ер нь жигтэрдэг шүү дээ, тийм биз дээ. Эсвэл би нэг л өдөр гоё амьдрахын тулд одоо төвчөж ажиллах хэвээр. Эсвэл найз усгүй ихнэр маань хизээ нэг өдөр намайг ойлгохдаг болох байх. Эсвэл хүүхдүүд маань том болоод биед ахаар хийх хүссэн зүйлээ хийнэ гэдэг ч юм уу. Ингээд өөртөө нөхцөл заачдаг. Гэхдээ юу нэ юм бэ гэвэл бидний амьд явсагт асуудал бол дуусахгүй. Араараас ирнэ. Хизээ нэг өдөр гэдэг зүйлээ одоо хийж эхлэхгүй бол өдөр хоног өнгөрөх тусам улам хоол болно. Тийм болохоор өөртөө нөхцөл заагаа болие. Төгс нөхцөл бүрдэнэ гэж амьдрал дээр бол байдаггүй. Имхтэй ч үед бол цагаан морьтой ханхуу хүлээх гэж. Өөрөө тэр цагаан морьо чирж авчрах хэрэгтэй байхгүй юу? Бити хүлээ. Өөрөө хөдөл. Амьдрсан шиг амьдрсан ир хүн гэдэг бол мөн хүлээгээгүй. Аюулгүй байл хүлээгээгүй. Имхтэй хүн хүлээгээгүй. Тийм л ир хүн байдаг. Өөрийн имхтэйтэй болоо. Энэ дэлхийд юу хийх хүссэн? Тэр бүхнээ хүлээлгүй өгдөг. Тийм ирчүүдийн хувьд хүлээсэн цаг болгон хий тийм юм үрсэн цаг болж таардаг. Дараа нь тухтай бүснээсээ гар. Тухтай бүснээсээ гар гэдэг нь тийм айхтар том зүйлүүдийг бол хилдэггүй. Шууд ажилласаа гараал те бизнес эхлүүлэн нэмтэрэж хүмүүс бодоод байдаг. Гэтэ үгүй. Яг одоо хийж болох жижигхэн зүйлээс эхлээд өөрийн тухтай бүснээс гарах хэрэгтэй. Чиний утсан донцсон гэдэг юм мэдэж байгаа бол дараа утас голдох гэдэг байвал нэг удаа хөөс ажиллагаараа бүрий скролдохгүй шүүгээд болох хэрэгтэй. Тухгүй мэдрэмж төрөх байх. Гэтэ олон удаа тавтаж байж үүнээс гарах боломжтой болно. Эсвэл магадгүй яг одоо хийж эхлэх гэж байгаа юм бол цэгсүүх байж болно шүү дээ. Дийлэнх хүмүүс энэ бичлэгийг сунгаа үсэж байгаа. Тийм болохоор энэ бичлэг ядаж дуустал цэгсүүгээд үзье те. Хооллолт. Хоол идэхдээ сайн зажилгээд өмнөх дугаар дээр зэрэн тогтох юм шилсэн. Тийм болохоор дараачийн хоол дээр ухамсартайгаар хөвшүүлээд үзье. Өөрчлөлт идэг заавал огцсон байх шаардлага бол байхгүй. Баг баар л өөрчлөлт хэрэгтэй. Дараачийн бүлэгтэр бол энэ тухай гардаг. Аав ч байхгүй гэж бодож өмдөр. Аав ямар ч дэмжлэг, тусалцаа, хартал байхгүй байх гэж бод. Таны арыгч дах хинш байхгүй. Та өөрөө энэ гэр бүлийн багнана. Гэр бүлийг жинхэнэ утгаараа авч явах хүн гэдэг үргэлж сорилт донд байдаг. Ир хүнийг хамгийн хийх хүн шиг болгодог зүйл бол сорилт. Үүний эсрэг туйл бол шалчсан ирчүүдийн шинж тэмдэг нь амьдралдаа сорилт авч үзээгүй байдаг. Энэ ном дээр ингэж бичигдсэн байдаг. Ир хүнийг сорилт бүтээж, эмхтэй хүнийг магтаал бүтээдэг гэж. Тийм болохоор өөрөө шийдвэрээ гарга. Тэгэд өөрөө хариуцлага өгөр. Үнэхээр энгийн зүйл. Өөрийн амьдралаа өөрөө бүтээ. Аюул заалыг мэдрэх хэрэгтэй. Үүний өдөс өөрийгөө сорих хэрэгтэй. Миний үед ивэл би аав гүссэн. Өөрөө өөрийнхөө амьдралаа өөрөө авч явах хэрэгтэй гэдгийг багаас ойлгож авсан. Вэ аава энэ намайг ингэсэнд ихсэн. Вэ аха өндөр зайланд ажил олдохгүй байна. Вэ их ч төрсөн өдрөөр ийм юм аммаар ингэж хэлэх хүн надад ерөөсөө байгаагүй.
бүхнийг өөрийн гараар хийж байгаа тул би бол өөртөө нүүр бардан байж чадж байгаа. Тэгээ нам гарах гэж 20 сая төгрөг боллоо, зарлаа нөхөж чадах болов. Чадхаас өөр арга байхгүй болохоор л нөхцөн байгаа байхгүй юу? Дараа чи номоцсон гарах гэд ирэх мэрх гэд хөрөнгө оруулалт хийгээд эрсдэлээ үүрээд ажиллаад эхэлсэн л байгаа. Иймээс өөрийн гаргаж буй шийдвэр хариуцлага, сорилт бүгд өөрийн чинь уран дээр байгаа гэж бодох хэрэгтэй. Гудамжинд гарах хэсэг бол бүгд өөрөөс чинь шалтгаална гэж бодож хичээл зүтгэл гарах хэрэгтэй. Ингэж байж л та өөрийнхөө жинхэнэ зорилгоо олж чадна. Зорилго гэдэг зүйл бол сонгон шиг олон давхртай байдаг. Хамгийн гадна талын давхрт нь өнгөц зүйлс байж болно. Жишээ нь G класстай болох юмсан, тохлог байртай болох юмсан, Fitbit-тэй болох юмсан гэдэг ч юм уу. Энэ давхрын цаанд бусдад хүндлэгддэг хүн болох юмсан, олон мянган хүн туслах юмсан, өөрийн үзэл бодлоо үлдээх юмсан гэх мэт. Хамгийн гүнд байх зорилгыг бол та өөрөө л нээж болно. Маш их сорилт, амьдралын туршлагын эцэстэл нээж болно. Энэ өөр үгээр тайлбарлахад маш хэцүү зүйл байж болно. Үүнийг олоосай гэж танаас хүсмээр байна. Ер нь эрх хүн шиг эрх хүн байж, гэр бүлээ яваарч тутаахгүй авч явна гэдэг бол маш хэцүү зүйл. Танаас дараах зүйлс үргэлж асуугдаж бас шаардагдана. Энэ насанда юу хийж бүтээж, бусдад юу өгөх юм? Эрх хүн гэдэг бол бусдад үргэлж өглөө байх хэвээр. Эрх хүн гэдэг бусдад өгөвч хариу нэгтгүй байх хэвээр. Эрх хүн гэдэг бол бүхэл зүйлс хувираа өөрчлөгддөг гэдгийг ухаарсан байх хэвээр. Эрх хүн гэдэг бол аливаа юмс үзэгдэл, гэр бүл, найз нөхөд, ихнэр хүүхэд, тэр хүмүүсийн зан төлөв болон үзэл үргэлж өөрчлөгддөг бөгөөд энэ нь байгалийн зам гэдгийг ухамсарсан байх хэвээр. Эрх хүн гэдэг бусдад талархуулж, хүндлэгдсэн ч тэдний сэтгэл санаа өөрчлөгдөж болохыг хүлэн зөвшөөрсөн байх хэвээр. Эрх хүн гэдэг тийсэн ч гэсэн өөрөө хамгийн үнэтэй оршихугаа бусдад шалтгаангүй өгдөг байх хэвээр. Эрх хүний хувьд түүний амьдралын зорилго хамгийн чухал байх хэвээр. Уг номдэр ингэж бичигдсэн байдаг. Үргэлж өөрийн эмхтэйгээ сонс. Гэтэ сонссны үндсэн дээр өөрийн шийдвэрээ гарга. Чиний сэтгэлийн гүнд өөр зөв сонголт байсан ч эмхтэн санал болгосны сонгол эцсийн дүндээ чи өөрийн сонголтой итгэдэггүй болно гэж. Хосын болон гэр бүлийн харилцаанд санал болгох зөвлөцөхгүй бол зөндөө гардаг. Гэтэ тэр болгонд эмхтэн санал болгохыг дэмжиж байвал эцсийн тасгуулт ороо ир болно шүү гэсэн үг. Уг нь бол бид нар чинь амьхандаа эмхтэйгээ хүндлээд байгаа юм л да. Гэтэ энэ бол юм. Жишээ нь амралтын өдрийн өглөө найз охинтой ханд сэрлээ. Эрэгтэй хувьд бол өглөө болгон чинь явдаг дадалтай. Тэгсэн эмхтэй нь өө хараа чи өвлөцгөлтэй. Хамт жаах унтъя. Бити явла да гэж хэллээ гэж бодъё. Өө тий тий хараа. Гэт ерөөсөө үлдэж болохгүй гэсэн үг. Мэдээж тухайн агшинтай бол найз охин баярлна. Фитнесийг биш намайг сонглоо гэдэг ч юм уу те. Эсвэл хуваарай ажил эрхэлдэг бол ажиллаж хаш болно. Ажлыг биш намайг сонглоо гэдэг хиндэ бол баярлаж таарна. Чавста бид нар чинь уг нь бол баярлуулах гэдэг заримдаа ажлаа хоёр тавьчихдаг. Гэхдээ энэ бол асар том алдаа. Ирэх хүний тэрүүн сонголт бол түүний амьдралын зорилго байх хэвээр. Мэдээж эмхтэй гомдохыг бол хүсэхгүй. Эмхтэй ш тэр. Оо энэ чинь зорилготой тууштай хүн биш байсан юм биш. Гэж бол тухайн агшинтай бол бодохгүй. Гэхдээ урт хугацаанд эмхтэй хүн гэдэг талд ухамсартай бодож эхэлдэг. Энэ хүн хүчтэй хүн биш байんだ. Үргэлж миний үгээр явдаг, зоригтой үнэнч хүн биш юм байдгээд эрт хүн хүндлэлээ алддаг. Эсвэл их орон таны дуудлаа. Хараа бити яваач. Надтай үлдээч. Чамгүйгээр би яах юм бэ? Гэж дэлхий эмхтэй хүн бол хүснэ. Чи сэтгэлээс шүү. Тэгэд эрттэй хүн үлдэх юм бол мэдээж баярлна. Гэхдээ явгандаа эмхтэй хүн гэдэг талд ухамсартай эрттэй хүндлэгээ болдог. Эрхтэй нь хайртай болохоор л зорилгоосоо тээгүр эмхтэйгээ сонгодог. Эмхтэй ч гэсэн хайртай болохоор л зорилгоос нь илүү өөрийгөө сонгохыг хүсдэг. Гэхдээ харамсалтай нь эцэст нь эрхэн хүндлэлээ алдаж дуусдаг. Тэгээд л хөрхи хайрын тус сонсон доо. Тийм болохоор л бити сайн залуу бай. Оронд нь хүчрэх залуу байх хэвээр. Зорилготой бөгөөд тэр зорилгоо үргэлж нэг тавьдаг бай. Одоо хийх хөксийг маш сайн санаж авах хэрэгтэй. Боловсрч гүйтсэн эмхтэй хүн гэдэг эрэгтэйхээ бүх зүйл авахыг хүсдэггүй. Тэр бүхий л хүн дундаас хамгийн нанд хүн байхыг хүснэ. Тэр эрэг хүний зорилго тэр хүн гэдгийг мэддэг. Тэр түүний зорилгыг дэмжиж, түүнийг сорьж, түүнийг амжилт нь хүрэхийг хүсдэг. Тэр түүний завгүй үед түүнд саад болгүй, халуун цай оруулж тавиад үнсээд л гардаг. Тэр чамаг өөрөөсөө
хамааралтай байгаасыг гэж хүсдэггүй. Тэр чамайг ирэх чөлөөнд хүрэхийг хүсдэг. Тэр чамайг өөргүйгээр нь хинч биш байгаасыг гэж хүсэхгүй. Учир нь тэр энэ хайр үүр биш байж болно гэдгийг мэддэг. Тиймээс тэр чиний бүхий л зориг болохыг хүсдэггүй. Харин тэр чиний зоригын нэг хэсэг байхыг хүсдэг. Гэхдээ орчин үеийн хэвлэл мэдээлэл, медиа үүн яг эсрэг нь байдаг. Маш олон ромас кинонууд эрэгтэй хүний мөрөөдлийг эмэгтэй хүн болгосон байдлаар гаргадаг. Хаягдсан эрэгтэйг хинч биш болгож гаргадаг. Тэгээд тэрийг нь бид нар үзээ сэтгэл хөдлөлдөг. Жишээ нь ноутбук ч юм уу, тэ. Гэхдээ бодит байдал дээр эрэг хүн хүндлэлийн алдал дуусна. Тийм болохоор ах өөрийн эмэгтэйгээ өөрт дурлуулсан тэр зан чанараа хийцээч алдаж болохгүй. Ганц би байхдаа булчин сүрэмстэй фит байсан бол найз хүнтэй боллоо гэд хайчж болохгүй. Ганц би байхдаа үнэн шударга зөв байсан бол эмэгтэйтэйгээ уусгахэд өөрийгөө өөрчлөж болохгүй. Ганц би байхдаа зорилгоо төлөө тууштай хөдөлмөрлөдөг байсан бол тэрийгээ үргэлжлүүлэх л ёстой. Түүнийг анх өөртөө дурлуулсан тэр гой мундаг, ухаалаг, шийдэмгий зорилготой залуу хэвэндээлж улам сайжрах ёстой. Тийм учраас таны зорилгыг чинь үнэн сэтгэлээсээ ойлгож дэмждэг эмэгтэй хүнийг л сонгорой. Тэр нь мэдээж эмэгтэйтэй петиц гаргах гэж хэлж байгаа юм бол биш. Харин ч сэргээрээ өөрийн хайртай хүнээ 100% хайрл. Өөрт байгаа цаг хугацаа бол энерги. 100% зориул. Үнэн сэтгэлээсээ хайрл. Өөрийн хайр аламжаа бүрэн мэдрүүл. Та хоёрын хамт өнгөрүүлэх цаг хугацаа гэдэг маш үнцэнтэй. Утга учиртай байх хэрэгтэй. Ингээд төсөөлөлөө үзье. Та англи байна уу, френч байна уу, аль нэгэн гадаад хэлийг хүссэн үедээ сурах боломжтой. Тийм цаг завтай. 90% маглалаар та сурахгүй байх. Яг энэ гэвэл ихэнх хүмүүс үүний хэрэгтэй тийм цаг зав байж л байдаг. Түүлийн амьдралд марачнаас ердөө 3 сар явах занд л хий сурах боломжтой бөгөөд дахиж хийцээр сурахгүй гэвэл бас урчил таарна. Яг л үнтэй ажил. Өөрийн зорилготой 100% төвлөр. Өөрийн эмгтэйгээ 100% хайрл. Таны цаг зав чинь тийм үнэтэй байхгүй да. Үнийг л маш сайн ойлгох хэрэгтэй. Санамсартай, бас анзаарахтай бай. Өглөөс эргэж чиний ажууд унтж байгаа тэр эмгтэй чиний амьдралыг хийснээ гайхалтай болгож байгааг. Чанд хэр их үнсэнтэй бөгөөд чиний амьдралд ямар гоё гэрэлгий болж байгааг мэдэр. Орон зогны ширээнд ирэх түүний чамаа гэсэн харц чиний цээжгч чинд үргэж байгааг. Хичнээн хэр завгүй төвшөртэй ажилласан ч түүний харц шууг тайшруулж өгдгийг зүгээр л маш сайтар мэдэр. Харин эмэгтэйчүүдийн хувьд нас бид гүйтсэн эр хүнийг сонгохдоо тэр юуны төлөө амьдарч ямар зоригтой хүн бөгөөд үүнийхээ төлөө юу хийх нь л харчих хэвээр. Аа би ингээд сэтгэл арддаг. Энд тэр биш байхгүй уучлаарай. Сэтгэл гэдэг зүйлийг ч хүн яаж вэ яаж хутлаа үсгэж болно. Харин үүний оронд би зориг арддаг гэж хэлэх хэвээр. Амьдралаа ямар зоригтойг цааш игээд энэ харилцаанд ямар зоригтойг зорилгоо хэрхэн чухалчилж үздэгийг. Гэр бүлийн зорилгоо маш сайн ухамсарсан эр хүн гэдэг гараар тавьдаггүй. Бүг номдэр ингэж бичигдсэн байдаг. Эрэгтэй хүн бол үргэлж feminine буюу эмэгтэй энерги ирэл хийдэг. Хажуугар зөрсөн эмэгтэй өнөр ажил дээр ярилцсан эмэгтэй яриа, харс тулгарсан эмэгтэй харц гэд бүхэл биеэрээ биш юмаа гэд өөр өөр төрлийн эмэгтэй энерги ирэл хийдэг. Харин түүний зорилго та хоёрын зорилго. Энэ харилцаа ямар зорилготой буюу юунд хүргийг хүсэж байгаа мэддэг эрэгтэй гэдэг өөрийгөө бүрэн хянаж чаддаг. Учир нь superficial буюу өнгөцхөн, гадаргуун дээр байдаг зорилго гэдэг түүнийг чамаа гэсэн хүн зорилго яажуд ямар ч үнс нэггүй гэдэг мэддэг. Ир хүн шиг ир хүн гэдэг ямагт өөртөө үнэнч байдаг. Өөртөө үнэнч байж бусдад бас үнэнч байна. Тэр өөртөө бардам, өөрийн оюун бодолдоо бүрэн итгэлтэй байдаг. Өөртөө үнэнч бөгөөд өөрийн зорилготой үнэнч. Тийм болохоор тэр бүхэл feminine энергийг өөрийн эмэгтэйгээс л авахыг хүсдэг. Төрөн хэлсэн. Ир хүнийг зорилт бүтээж, эмэгтэй хүнийг магтаал бүтээдэг гэж. Үүний мэддэг ир хүн өөрийн эмэгтэйгээ хамгийн сайхнаар магтдаг бөгөөд түүний хэрэгцдэг гэж төрсөлөл тэр үргэлж усалдаг. Турхаж байгаа эрэгтэйг хөөс юм уу таран гахаа минь ингээл болоо юм. Дахиад 10 сүнэ. Өөрийн хурцл гэж хэлэх нь үр дүндээ байдаг бол. Эмэгтэй хүнд чи үнэхээр хаалттай байна. Фитнестэй тууштай явдаг энэ хөдөлмөр зан чанар чинь үнэхээр их дуртай шүү гэж хэлэх нь илүү үр дүндээ байдаг. Иймээс өөрийн эмэгтэйгээ улам гоё эмэгтэй хүн байлгахын тулд ир хүнс ир хүн гэдэг үргэлж түүнийг магтдаг. Үргэлж эмэгтэйгээ хамгийн сайнаар мэдэрч түүнийг усалдаг.
түүнийг үргэлж гэрэлтүүлж, эрх чөлөөтэй байлгахыг хүсдэг. Түүний гоо үзэсгэлэн гэж хүтэн бишэрч, хамгийн сайхан үгсийг хэлдэг. Түүнийг байгаагаар найрлдагч, түүний төгс төлдөр болоход дэмждэг. Уг номын гарчиг болох Superior Man буюу гайхалтай эрх хүн гэдэг зөвхөн өөрийн эрх зүйн чанартай хөтлөгддөг тийм төмс эрхтэйг бол заагаагүй. Зөвхөн өөрийн эрх зүйн чанартай хөтлөгддөг гэдэг бол нэгдүгээр төвчний эрхтэй. Хоёрдугаар төвчний эрхтэй гэдэг өөрийн дотоод эмгтээлэг зан чанараа мэддэг бөгөөд үүнийг тэнцвэртэй авч явдаг. Харин эцсийн болох гуравдугаар төвчний эрхтэй гэдэг бол эмгтээгээ бүрэн мэдэрч зүр сэтгэлээ түүнтэй холбосон байдаг. Өөрийн хамгийн гүн зорилгоо ойлгосон бөгөөд энэ ертөнцийн төлөө хамгийн сайн сайхны бүтээж, түүний төлөө хамгийн сайн сайхны бас бүтээж, хамтаа зөвхөн өөрсдийн гэсэн уран бүтээлийг уурладаг. Энэ уран бүтээл ямар өнгөтэй бөгөөд юу төрслөгдсөн байхыг хинш мэдэхгүй. Уран бүтээл гэдэг үнэлхийн аргагүй үнцэнтэй байдгийн нэг ядал та хоёрын уран бүтээлч үнэлэгдэхгүй үнцэнтэй байх хэвээр. Ингээд энэ удаагийн дугаараа өндрлээ. Гайхалтай эрэгтэй болон гайхалтай эмэгтэйтэй таньд амжилт хүсье. Дараагийн дугаар дээр уулзъя. Баярлалаа. Баяртай.